Тэр энэ Монгол мал хөтөлбөр төрөөс маш чин талаар баримтлах бодлогын баримтч бол бидний хувьд бол амин чухал ийм хөтөлбөрөө гэж би боддог юм аа. За уул уурхаа бол тодорхой шүү дээ. Тодорхой хэдэн жилийн дараа дуусан шахуутдаг баял. Мал аж ахуй л үг. Хүн мах иддэг байсан цагт энэ бизнес байгаа л байгаа л. Тийм учраас энэ үргэлж юм байх бизнес руугаа бол бид нар уул уурхаа орлогоо хандуулаад энийг хөгжүүлэх асуудал бол хамгийн чухал баг. Ямар ч хямртай байсан мал аж ахуй хүн бизнес байж л хүн идчлээд гэдгээ хасч чаддгүй учраас дампуурдгүй бизнес. За мөн хөдөөг ингээд орлоготой болгоод ингээд ирэх юм бол хотын асуудал хам чийдэгдэн. Энэ хүмүүс чинь орлогоо байгаа хотоос нүүн. Тэгвэл тэр төгжрөл утааны асуудал чинь багсан. Тэгэхээр энэ Монгол мал хөтөлбөр хэрэгжүүлснээр бол ийм олон асуудлууд бол давхар шийдэгдэх болцоотой. Өнөөдөр Монгол шиг юм бэлчээрийн ийм мал аж ахуйтай орн бараг байхгүй болсон. Ганбал дарга бол бидэнтэй яваад харсан баг тийм ээ. Ургааг бол мал аж ахуй гэдээсээ хашицсан баг шүү дээ. Хашицсан баг. Гэхдээ ургаа 30 гаруй сая малаасаа бол үндсэндээ 30-аас 50 тэрбум доллар орж байгаа. Мал аж ахуйдээ төсөн хөнгөн үйлдвэрүүдэд нэмэх юм бол тийм баг шүү дээ. А бид бол 5 тэрбумыг ч олохгүй баг. Бид мал аж ахуйхаас 5 тэрбумыг олдог болчиход л болоо явчих. Нэг төрлийн бяцлага 5 төрлийн бяцлага болгочиход бид нэр маш өндөр ашиг олоод эхэлнэ. Энэ чиглэлд энэ хөтөлбөр чи явж байгаа гэж бид ингэж бодоод байгаа маа. Манай хонь шиг хонь дэлхий дээр байхгүй дээ. Бид нар хамгийн сайн допер нядлал шараал өгсөн. Ямар байлаа? Манай мах бол өөрөө сонгонтой мах байгаад байгаа шүү. Тэнд бол тийм мах байхгүй шүү. Тэгэхээр ялангуяа хоньны хувьд бол бид нар энийг их сайхан хадгалж авах ёстой хостоо. Их ирээдүйд орлого олох юм. Бизнес юм блээ. Үхрийн хувьд бол сайжруулах юмнууд бол би. Үхэр дээр бол асуудал бий. А тэгэхээр би энэ чиглэлдээ бол ер нь бид нар нэг дорвитой акцийг бололцоо бүрдэж гин гэж бодож байгаа. Хоёр хөрш маань бас болоод эхэллээ. За тэгээ хятадыг харал да. Тэнд хорийн сууны зах зээл биш. Хүүхдийн сууны зах зээл бидэнд бэлэн байж. Ургачуд ирж ирсэн та нарын хажууд чинь хорийн сууны зах зээл байж шүү. Бид нар хорийн сууны том тоглогч гэж. 10 үеийн сая хонтой ургаа тэгж шүү. А тэгэхэд бид нэр тэрнээс хэд дахин их малтай бүртлээ энэ менежментээ хийж чаддгүй маркетинг хийж чаддгүй. Хятадын хорийн сууны зах зээлийг бид нар хангад дийлэхгүй шүү хүүхдийн. Тийм учраас энэ дээр бид нар жоохон ажиллах хэрэг байгаа болохоос биш. Энэ билээхэн зах зээл бол бидэнд байна. Хит хэдийн юм хийх ёстой. Халдвартай халдваргүй зоноо одоо тодорхойлоод хуулиар мал шилжүүлэх хөдөлгөөнийг хөлтөлч хэрэгтэй. Энэ дэлхийн мал эмнэлгийн байгууллагаас шаардж байгаа зүйл тийм ээ. Энийг хийхэд болохгүй юм юу вэ? Тэгэд өвчнүүд өвчтэй зоонуудаа бол вакцинжуулах хэрэгтэй. Вакцины үйлчлэг ургаа барьилгүй гэж байгаа шүү дээ. Та бид нар санамж учрах зураал ирсэн шүү дээ. Тэгээд хэдхэн сая мал вакцинжуулахд ерөөс ямар ч ингээдл махны экспортын асуудал шийдэгдэнэ. Өөр нэг асуудал бол эмгэжүүлэх бүртгэжүүлэх асуудал боловчлуун нэг шин хэлээд байгаа юм. Тэр хонь малаа бол доржи хонь тэрний хонь гэж явждаг болохоос биш хонь богн дээрээ бол эмгэжүүлдэг юм биш үү код өгдөг. Үхэр адун дээрээ бол өгдөг. Энийгээ бид нар үржүүлэх ёстой. Бид энэ мөнгө програм болгож ирсэн ингээ одоо бас санжиллаа юм л да. Тэгэхээр энэ хэвчтэй юмнуудаа бид нар бас хийгээд явчих юм бол болноо. Вакцины үйлдвэрээ хий. За тэгээд иргэжлийн төсөл дээр ийм юм байгаас гэж бодож. Үнэхээр энэ хоёр хөрчин мах авах гэдэг юм бол бид нар экспортын чиглэлийн хоёр том махны үйлдвэрийг өвчнүүд зоонд хий л да. 6 сая доллар ш. Юу ч биш. Тэр нядлагын асуудал манад нэлээ хоцорсон байгаа. Энийг өөрчилсөн хамгийн орчин үеийн махны хоёр үйлдвэр хийчихэд бол ерөөсөө бидэнд бол асуудал алах гэж бодож байгаа. А энэ дотор бас бидний Монгол мал хөтлөлт дотор одоо авч хайх зүйлүүд бас бий. Үнэхээр хэрэгжихгүй юмнууд бий. Тэр хоршоол гэдэг юм. Тэр чинь бол мал нийтийн өмч байхад болж исэн зүйл байхгүй. Өнөөдөр хинэн нэгдүгээр ноолуур нийлүүлээ, хоёрдугаар ноолуур нийлүүлсэн гэдээ ингээд ялгаж мөнгө нөх юм бай чадахгүй. Бирж чи явахгүй байгаа, тэр урамшууллын систем явахгүй байгаа чинь хүчээр хоршоол бий болгоё гэдэг атаж холбоотой. Энийгэ болох хэрэгтэй. За тэгээд нэг үн тогтворжуулах хөтөлбөр гээд нэг махны хөтөлбөр явуулаад эн чинь малчтай ядуур гэсэн хэрэг шин. Мах сайн байх ёстой. Тэгжээ тэд чинь мал аж ахуйг авч явна. Энэ метийн зүйлүүдэд хасах ёстой баг. Тэгээд би Монгол мал хөтөлбөрт тав хүн сэтгэл гаргаж эцэст нь хэлэхэд бол тэр төсвийн орлогын 1% одоо өгдөг байсан энэ залтаа сэргээ. Энэ бол хууль мэнчилгээ зөвшөөрлөө. Улсын их хурлын